अरे म्हणजे त्या अगोदर अरे अरेंज जसपुरचा थाथा अरेंज जसपुरचा इशू जी अरे त्या मग लक्ष्मण मक्ताचा हिगेत जसप्रात मक्ताचा हिगेत शिक्या за бүгдээр нь сайн байцгаана уу? Тэгээ хамтдаа мөрөглөө. Залбирлаа хамтдаа магтаалтаагаар, залбиралтаагаар эхэлцгээе. Тэгээд эзний өмнө эхлээд залбирцгаая. Бидний эзэн бол гайхалтай эзэн, бидэнд бүгдийг хүссэн бол нэгэн өгдөг гайхалтай хүчтэй эзэн мүлээ. Хамтдаа байгаа газар бас чанга дуугаар хамтдаа залбираад өнөөдрийн магтаал, мөргөл, залбирал бүгд бидний зүр сэтгэлд яг гүнээс гарсан байх болтугай юм та залбирцгаая. Оос миний Иесус. Хайр эзэмнээ танд баярлалаа. Зөний өдөр өгснөд үнэхээр үнэхээр их талархаж байна эзэмээ. Та бидэнтэй хамт байж эзэн энэ цаг мөчид та өөрөө оршихугаараа та бидний дунд оршин байж өгөөч эзэмээ. Тэгээ бидний хамгийн төв цуглааны эзэн итгэгч тэг өнөөдөр залбиралтаа ирсэн байгаа бүхий л хүмүүсийн дээр таны нэгүсэл, таны оршихуу яг одоо та дүүрэн буугаач эзэмээ. Таны оршихууд бүгдөө байгаа газараа ороод хамтдаа нэг газар нэг цагт эзэн таныг зүр сэтгэл дотроо хүндэлж магтаж таныг тантай уулзах чадсан тийм цаг байхад л залбирч байна зэм. Та үнээр буулгаж өгөөч, өөрийн оршихуйг та бидэнд дээр асгаж өгөөч. Зэм биднэр дамжуулан өөрийн ариун нэг хүсийг зэм бидний иргэн тойронд байгаа хүмүүст та дүүргэж өгөөрэй сүсэ. Тэгээ таньд талархаж байна энэ залбирлын цагийг танд даатгаж эзэн Есүсээр залбирнуулаа. Амен. За тэгээ хамтдаа Эснийг магтцгаая. Миний хамгийн даруй сэтгэл их эзэн баярлдаг юм аа. Бид бүгдийг ивэсэн бурхны
Тэгээд зүйл магтацгаая. Би дахин нэг удаа заргалмаа өмнө ирээд гэж хэлсэн магтацгаая. Есүс Христ та хинч биш болж бас надад та өөрийгөө зайлас болгосны бодоод надад та эн бэлгэсэн гахаж байсан одоо гэхин гахам байна одоо гэхин биш юм байна Есүс Христ та Есүс Христ та хинч биш болж бахас барахта өөрийгөө зөвхөн болсны бодоод Another time, and busy is in the first person, although that came back from then. Although that came, wish them then. Be that king, me go that of my old father. Зүрх минь нэмтэл зүршөөд тэндаруу болсон Тэндаа дэхэн табархи Амдэрлаа би дэхэн өөди Би дэхэн нэгүү дазаалаж мэн болтаарабда Зүрх минь нэмтэл зүршөөд тэндаруу болсон Tenda dekhin tadati, endir tabi dekhin ordi. Jesus Christ, Jesus Christ, ta hinch bish bot nas barakta, ori gozatas, bots nig badat, nadata. And busyest in Bafford's rest, although that came back on band. Although that came back on band. Although that came back on band. Be decking me go dazzle of my own part of that. Zulk me need to just show the tender of a song. Tenda dekhin tadurthi, endir tabi dekhin ordi. Bi dekhin digo dazalat meo tarifta. Turk minim ki jushu dur tendaro basan. Tenda dekhin tadurthi, endir tabi dekhin ordi. Be decking me go dazzled man, old harata. Drink me nim to just show the tendaro bosom. Tenda decking tadati, and the be decking only. Amen. Амстай эсний өмнө талархаад багтаалыг өргөцгөө. Эсний өмнө өвдөс өвдөн өвдөг
Озор гими үлээсэнс биднийг тасалсан түүнийг хамтдаа магтцгаая. Бурхан эсний өмнө өдөгсөдөн мөнгө Озор гими үлээснэс гаргасан түүнийг магти Амдрэлт найвэр авч үйсэн Нагу тэл бурхан Ами бидэн дүхө Үгээл Илгээсэн татархи Бурхан эсний өмөн Бурхан эсний өмөн Өдөгсөгдөн мөрги Бөцөр кими хүлээснэс Барсан түүний макти Амдрэлт найдвэр авч үйсэн Агу тэр бурхан Ами бидэн дүхө Үгээд Илгээсэн татархи Татархи Танда татархи Татархи Танда татархи Амдрэлт найвэр авч үйсэн Агу тэр бурхан Ами бидэн дүхө Үгээд Илгээсэн татархи Бурхан эсний өмнө Бурхан эсний өмнө Өдөгсөгдөн мөрги Бөцөр гими хүлээснэс Гаргасан түүнийг магти Амдрэлт найдвэр авч үйсэн Агу тэр бурхан Ами бидэн дүхө Илгээсэн татархи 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 Танда татархи Татархи Танда татархи Амдрэлт найдвэр авч үйсэн Агу тэр бурхан Ами бидэн дүхө Үгээд Илгээсэн татархи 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 Танда татархи Татархи Танда татархи Амдрэлт найдвэр авч үйсэн Агу тэр бурхан Ами бидэн дүхө Үгээд Илгээсэн татархи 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 Танда татархи Татархи Танда татархи Амдрэлт найдвэр авч үйсэн Агу тэр бурхан Ами бидэн дүхө Үгээд Илгээсэн татархи Амен Хамтдаа үргэлжлүүлээд агуу загалмайг одоо бишрэн магтацгаая. Агуу загалмайг бишрэн хатна. Намайг гэж даамай өгсөн гэж юу? Өдрөөсөд үгүй мөнхийн эзэн Тантай улам мэдэд болж Загалмай хүчээр би
үнхээр өөрчлөгдөө. Агуу загас маань, агуу загас маань бишрэн парна. Намайг гэж та нэмэ өгсөн гэж үү. Өдрөөс өдөрт би мөнхийн эзэн тантай улам надад бол загас маань хүчээ би үнхээр өөрсдөө. And the tadahi sitting on his ima oni our sun is in day. And the tadahi sitting on his dalas man kuchi todo. Агу загас мэг, агу загас мэг бишрэйн хархаад. Намай гэж та амэн өгсүн гэж үү. Өдрөөс өдөрт би мөнхийн эзэн тантай улам байдал болж загас мэг хүчээр би үнхээр өөрсдөгдөө. And that other thing, sitting on his, in my own, our sun is in day. And that other thing, sitting on his, that man could do. Амен. Халелуя. За, өргөн алгачтай маш их баярлалаа. За, хамтдаа залбираад өнөөдрийнхөө өрийн залбирлыг хэлүүлье. Халелуя. Тийм ээ аваа, таньдаа талархаж байна. Таны агуу загал мэг эзэмд бишрэн харахта ямар агуу үнээр аврагдсан гэдгээ иргэн сандаг. Үхээсэр аргагүй гим нүгэлтэй байсан бидний төлөө эзэн минь та бурхан боловч тэр Тэнгэрийн оршихуй тэр сүр жавхлан талдраа орхиж энэ газар дээр хүний биеийг өмсөж ирнэ. Бидний нүглийн төлөө загламаад өөрийгөө золиос болгосон Тэнгэрийн бурхан минь таньдаа баярлалаа. Таны тэр хайр ивэл нэгүүлсээр бид аврагдаж таны ариун нарт мөн болно. Өнөөдөр ч гэсэн таны өмнө залбирлаа, хүсэлтээ гуйлтай мэдүүлэх ивэл авсандаа талархаж байна. Яг одоо эзэн бид байгаа энэ л хിവэр тань руу ирээд байна. Таны оршихуй руу, таны эзэн тэр эзэн сүнтийн өмнө ирээд байна. Бид таны өмнө залбирч байна. Бид таны хайр мөрлийг ирж байна. Бид өөрсдийн сул дорой хүлэн зөвшөөрч таны өмнө гимшиж толгой гудааж байна. Таны хайр энэрл, таны нэгүсэл бидэнд хэрэгтэй байна. Манай хамтын төвөө цуглааны 5 дахь өдрийн залбирлыг өрөөж өгөөч. Ариун сүнсээрээ дүүрэн бууж ирэн онлайнд зумээр болон лайвар орж ирсэн байгаа ах дүүс нэг үрийн дээр хайр инэрлээ дүүрэн дүүрэн болгоно удирдах өгөөч гэсэн мэн. Таньдаа найдан талархан энэ оройн залбирлыг бүхлээр нь таний мутар дөрөнд даатгаж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. За баярлалаа. За хуйгаа алхагч маань хуйгаа болгоо ер маань шинэ мам тоолсон байгаа. Хөрхөн хүүтэй болсон. А Махтуун гэдэг нэр өгсөн байгаа. Үнэхээр Магдалины багийн алхагч шиг хүүтэй нэр өгсөн. Гоё нэр өгсөн байна. Тэгээ эзний өмнө өргөлж Магдалыг өргөдөө эзний Магдал болсон. Ахалтай хүү байх болно гэж итгэж байна. За бас хуйгаа алхагч та баяр хүргэе. Болроодоо ч гэсэн бас баяр хүргэе гэж хэлмээрэн бас хүү алхагч та ч гэсэн бас дахин нөгөө болсон зам баяр хүргэж байна. За өнөөдөр баглаа.
За амен. За өнөөдөр бол дуулал 109-р бүлэг байгаа. А бүгдээ хамтдаа дуулал 109-ийг хараад эснийгээ гэрцгээе. За дуулал 109-р бүлгийг гаргаараа. За би эндээс уншаад үгээ. Та нар мань өөр өөрсдийнхээ библиэс давхар гараараа. За манай лайвер орж ирсэн байгаа сэтгэлийн ах дүү нар мань ч гэсэн ялгаагүй бас библиэ гаргаад дуулал 109-ийг гаргаараа. За дуулал 109 байгаа. Дуулал 109. За би эндээс уншаад өгье. Миний магтаалын бурхан бүү нам гүн байгаач. Учир нь буруутууд ба мэхлэгчд миний эсрэг амаа нээж, миний эсрэг тед худалч хэлээр ярьж байна. Бас үзийн ядалтын үгсээр намайг тойруулж, миний эсрэг тед шалтгаангүйгээр дотлов. Хайрын минь хариуд тед намайг буруутгаж байна. Харин би залбирна. Надад сайныг муугаар, хайрыг минь үзийн ядалтаар тед хариуллаа. Буруутыг түүний дээр томилж, сөргөлдөгчийг баруун гарт талтан зогсоохтун. Шүүгдэх үед нь буруутаа гээд түүнийг ургаш гаргаж, залбирлыг нь хүртэл нүгэл болгооч. Хоног өдрүүд нь цөөхөн байг, харгалзах үүргийг нь өөр нэгэн авах. Хүүхдүүдийг нь өнчин, эхнэрийг нь бэлэвсэн болгооч. Хүүхдүүд нь хэсүүлэн, тэнүүлж, хүүхдүүдийг нь хэсүүлэн, тэнүүлжлүүлж, гуйлахчлуулаач. Сүрсэн гэрүүдээс нь тэднийг холдуулан гаргаач. Өөрт нь байгаа бүхнийг зээлхүлэгч хүнд олзлуулж, хүч хөдлөмрийг нь хөндлөнгийнхэнд томуулаач. Түүнд өршөөл хүртээ хэнийгч, өнчин хүүхдүүдийг нь өрөвдөх хэнийгч өвгүй болгооч. Хойчийг нь таслаач, ирэх үед нэрсийг нь арчуулаач. Эцэг өвгдийнхэн хэлэнцгийг эзний өмнө сануулж, ихийнх нь нүгэл арчигдахыг бүү зөвшөөрөөч. Тэдний тухай дурсамжийг дэлхийгээс арилгуулахаар эзний өмнө тэднийг байнга байлгаач. Учир нь тэрээр хайр инэрлийг үйлдэхээ эс санав. Харин зүдрэгчийг болон гачигдэгчийг мөн зүрхэндээ шаналсан хүнийг үхтэл хавчв. Бас хараах дуртай байсан бөгөөд тэр нь буцаж бүү, ерөөл баярлаагүй бөгөөд тэр нь ч түүнээс хол байг. Хараалык тэр өөртөө хувцас шиг өмсөж байсан, дотор нь тэр ус шиг, ясанд нь тэр тус шиг шингэг. Тэр нь өмсдөг хутс нь мэт, үргэлж бүсэлдэг бүс нь мэт болохултуугаа. Энэ нь намайг буруутгагчдад хийгээд, миний сэтгэлийн эсрэг муучлан яригчдад эзнээс өгөх шан болог. Харин бурхан эзэн, нэрийнхээ төлөө надад та үйлдэж, хайр инэрлэлтэн сайн учраас намайг авраач. Учир нь би зүдрэгч ба гачигдагч бөгөөд зүрх минь миний дотор шархтсан байна. Би уртсаж бүс сүүдэр мэт алга болж, царцаа мэт хийсэн туугдж байна. Бацхаас болж өвдөг мэн сулрна, махан би эмэнч өөх тусаар утагдлаа. Би бас тэдэнд шившиг болсон, тэд намайг хараад толгоогоо сэгсэрч байна. Бурхан эзэн минь надад туслаач. Хайр инэрлийнхээ ёсоор авраач намайг. Эзэн таны мутар гэдгийг тэдэнд мэдүүлээч. Эзэн та үүнийг үйлдсэн билээ. Тэд харааг, харин та ерөөгөөч. Босготой тэднийг ичхүүрт оруулж, боолыгаа харин баярлуулаач. Өөрийг нь буруутгагчийг ичхүүрээр хуцаллаж, өөрсдийнх нь шившгээр тэднийг нөмрөг мэт ороогооч. Эзэн би үлэмж талархлыг өгнө, олны дунд би түүнийг магтана. Учир нь тэдний сэтгэлийг буруу шаагчаас нь аврахын тулд тэрээр гачигдагчдийн баруун тал зогсдог. Амен. За өнөөдөр оройч гэсэн чин зүрхнийхээ итгэлээр Бурхны өмнө онлайн дотор орж ирж байгаа хүн бүрийн дээр яг одоо Бурхны хайр ивэл нэгүүлсэл Есүс Христийн нэрээр дүүрэн байх болтугай гэж өрөөж байна. Эзний загламцны хүч чадал, ариун сүнсний дүүргэлт, эзний ариун үг дуу хоолой өнөөдрийн мөргөлд орж байгаа хүн бүрийн зүрхэнд сүнс тод томруун байх болтугай гэж өрөөж байна. За гадаа бол зуны сайхан дэлгэр цаг болсон байна. Манай цуглааны итгэгчүүд бас хөдөө гадаа явсан байх, цусландаа гарсан байх тийм ээ. Бас уг нь бол наадмын баярын өдрүүд өнгөрсөн байгаа. Бүгдээ сайхан баярлцгаасан уу? Хөдөө гадаа сайхан явж амарвуу? Саяа сайхан өнгөрөөсөн үү гэж асуудаа. Эхмээрээ бүгдээ хөдөө гадаа янз бүрийн байдлаар яваад ирэх нь ирээд ингээд зарим ч бас хөдөөнөөсөө орчиж магадгүй юм аа. За би ч гэсэн бас аавын дэ очиод 2 хоног
хөдөө сайхан байж байгаад ирлээ. Үнэхээр манай Монгол их хором бол зуны өдрөлд бол хараа тараад ханшгүй сайхан. Ер нь жилийн дөрөв өдөр дөрвөлөө сайхан л дахиад 100 тэр тусмаа илүү сайхан байдаг тийм ээ. Энэ зун ялангуяа бороо урагтай болохоор цэцэг навч урсан их сайхан зун болж байгаа шүү байна. Тэгээд бас сайхан цагийг өнгөрөөж ингэж ирлээ. За гэхдээ амрал цугаалга энэ бүгдийн хажуугаар мартаж болохгүй юм гэж байгаа бидний заавал санах ёстой. Юу ч тохиолдсон хизээч мартахгүй зүйл бол бидний мөргөл, бидний залбирал, бидний чимээгүй цаг, бидний бурхамтай харилцах хөвчлсөн харилцаа юм гэж хэлдэг чинь. Амен. Тэр бурхан бол амьд байдаг. Яг одоо таныг намайг харж байгаа. Яг одоо таны дотор миний дотор ариун сүнсээрээ оршиж байгаа. Бидний түүнтэй яриасаа, нөхөрлөөсөө, холбогдоосоо, залбираасаа тийм ээ. Өөрийнхөө бүтээсний тэр байгалийн сайхныг хараад алдрыг өргөөсэй гэж хүсэж байгаа. Амен. Тийм учраас бид нар хэдий зун цаг, хэдий амралт цугаалга байсан ч Бурхнаа мартаж болохгүй. Үргэлж нэгдүгээр тавьж амьдрал юу ч тохиолдсон бай, бид нар Бурхнаа нэгдүгээр тавьстай юм аа. За бас эдгээр өдрүүдэд та нарын зарим нь мэдсэн, зарим нь мдээгүй байх. Манай цуглааны гэрлээ, гэрэлт хуяагийн байна. Хадам ээж мөнхөө гэдэг одоо имээ байсан. Имээ маань Тэнгэрийн улс руу явсан. Тэр имээ бол Христ чин итгэгч имээ байсан байгаа. Тэгээд эзний өвөрт очисон. За энэ бол бас нэг талаар одоо гунигтай, зовлонтой зүйл боловч нөгөө талаар баяр хөөртэй Тэнгэрийн улсын найдварыг бидэнд өгж байгаа ийм одоо үйл явдал байсан. Өвчтөр би одоо Адиа пастрын цуглаанд байдаг Адиа пастрын хамтаа очиод бид нар хамтдаа мөргөл өргөөд сайхан цагийг өнгөрүүлсэн байгаа. За манай гэрлээ болно даваад орж түүний гэр бүл өрх хөөтүүд манай даваад орж юм ахтүсийн дээр бурхны хайр ивэл нэгүсэл дүүрэн байх болтугай гэж хүсэж байна. Үндэс төлрүүдийг тийм ээ итгэлээрээ сайн даван туулах болтугай гэж юрэж байна. За өнөөдрийн дуулал бол Давидын дуулал байгаа. За бид нар Давидын дуулалыг мэдж байгаа. Давидын дуулалын онцлог нь юу юм бэ гэхээр амьдралаас нь урган гартаг. Амьдралынхаа бүх зүйлийг дууллаар бурханд мэдүүлдэг. Дуулал болгон бурханд бичдэг. Нэг осны Давидын залбирал гэж ойлгож болно. Давидын чимээгүй цагийн дэвтрээ гэж хэлвэл одоо дуулал ном нэг их буруудахгүй ийм одоо дуулал байгаа. Тийм учраас 109-р дуулалч гэсэн Давидын амьдралаас урган гарсан. Ялангуяа Давид тийм ээ хамгийн анх яаж тодорсон бэ гэхээр Филистийн цэргийн жанжин 2 метр гаруй өндөрт аврах биетэ Голиатыг дүүгүрийн чулуугаар духанд нь цохиод ганц одоо цохиж унгааж алж агуу ялалтыг байгуулсан. Энэ ялалтаас хойш Давидын нэр алдар мандан бадарсан бөгөөд арт түмэн Давидын талд байж Давид түмийг Саул мянгыг гэж одоо тий уур хаалд дуулдаг байсан. За энэс болоод одоо Саул хаан тухайн үеийн хаан бол Саул байсан. Саул хааны одоо атаа хурцлан хөдөлж Давидыг хаа явсан газар нь алхахын төлөө элдэн хөөдөг, мөрдөн мөшигдөг, үргэлж алхах гэж одоо улаардаг юм байсан. Үүнээс л Давидын амьдрал үргэлжийн зугтсан, тэнүүчлсэн, нуугдсан, ам зулвсан, галзуу солиотой хүний дүрсэгсэн ийм амьдралаар Давид амьдарчсэн байна. Тэгэхээр яг энэ амьдралын дунд Давид бурхан хандан өмгөөлөл, хайр энерлийг нь эрдэг байсан байх нэ гэдгийг өнөөдрийн дуулаас бид нар харах боломжтой юм аа. За өнөөдрийн дуулал 109-р бүлгийг уншаад юуны төрөнд надад одоо буусан хоёр зүйл байгаа. Хамгийн нэгдүгээрт нь юу юм бэ гэвэл бурхан өөрийнх нь тослогдсон хүний эсрэг муу мухаг ярихд дурггүй юм аа. Өөрийнх нь тослогдсон нэгнийг хараан зөхөхөд бурхан дурггүй байдаг юм байна гэдгийг ойлгосон. Хоёрдугаарт нь бурхан сул дорой нэгэнд тэгш бус хамтахад дурггүй. Өөрөөс нь дорой, өөрөөс нь хүчгүй, өөрөөс нь илүү ядарсан, зүдэрсэн, ядуу, зүдүү, өвчтэй, зовлонтой тийм нэгэнд тэгш бус хандаж, чулуур бус хандаж дээрлэхэж тийм ээ ингэх үед бурхан маш дурггүй байдаг юм байна гэдгийг өнөөдрийн дуулал 109 бид нарт хилчгэж байгаа маа. Давид энэ тохиолдолд хоёулаа болж байгаа. Давид бурхнаар тослогдсон байсан. Хэдий тэр Израилийн хаан хараахан болоогүй байсан ч алхидийн түүнийг бурхан одоо тэр Самуэлийг явуулаад тослуулсан байсан. Давид бол бурхны тослогдсон нэгэн болсон байсан. А гэхдээ тухайн үеийн Израилийн хаан бол Саул байсан. Тийм учраас бүх их мэдл Саулын гарт байсан. Тийм учраас Давид дандаа одоо тэгээ сул дорайчуудын игнэн дорсон, ингээд зугтсан, тэнүүчлсэн амьдралаар амьдрдэг байсан. Давидтай цуг дандаа өвчтөө, сохор, доглон, бэрцсэн, хаягцсан, голөгцсөн
ирчүүд одоо нэгдэн нийлээд нэг одоо тэгээ дээрэмчдийн бүлэглэл бүлэглэлийг байгуулсан өчтөө зовлондог хүмүүсээс бүрдсэн бүлэглэлийг байгуулсан Давид энэ тэрүүгээр явган жижиг сажиг тулаан хийж амь зоож Саулаас зугтан нуугдсан 10-аад жилийн 14-5 жилийн амьдралыг амьдарч өнгөрүүлсэн байна. Тэгэхээр энэ бол Давидын хувьд бол Давид бол сул дорой тийм ээ нийгмийн орхигдсон хаягдсан хэсгийн нэг байсан юм аа гэж харуулж байгаа юм. Тэгэхээр ийм одоо хүмүүсийг зовоох зовоож байгаа нэгний Бурхан одоо юу гэж боддөг юм бэ гэдгийг Давидын энэхүү залбиралаас бид нар харж байгаа юм. Тэгэхээр энэ залбирал дээр Давид зарим залбирлын бүр хараал гэмээр ийм залбирал гэж байхуу да гэмээр залбирлыг хийсэн байгаа. Сайн бид уншаад өнгөрсөн утгахгүй дахиад тодруулж харна. Тийм ээ? Гэхдээ ийм залбирал нь Библиэлд бичигдсэн. Библийн ном болоод бидэнд хүрээд ирсэн байгаа гэдэг нь энэ нь Бурхны зөвсдлийг харуулж байгаа. Бурхан өөрийнх нь туслагдсан нэгний эсрэг ярьж байгаа. Сул дараа нэгний дээрлэгч байгаа хүний ингэж одоо боддог. Ийм болохыг хүсдэг юм а гэдгийг Давидын энэхүү дуулал биднэрт ойлгуулж байгаа юм аа. Тийм учраас бид нар энийг одоо өөрсдийнхөө амьдралын хамгийн чухал бас хэрэгжүүлэлтийн нэг болгосон. Тийм ээ хизээж бурхан таалагдахгүй зүйлсийн нэг нь энэ юм байна гэдгийг бид нар бодох хэрэгтэй юм аа гэдгийг хармаар байна. За нэгдүгээр эшлэгийг харах юм бол ингэж хэлсэн байна. Миний Магдалины бурхан бүү намгүй байгаач. За энэ дээр Давид бурхныг дуудаж байгаа. Оноос нь нэрэл оноос нь нэр нь миний Магдалины бурхан. Өөрөлдөх юм бол бурхан ямар бурхан бэ? Бурхан бол Магдалины бурхан. Магдалины бурхан гэж байгаа магтсанчлан хийдэг бурхан гэсэн. Амен. Өөрөлдөх юм бол бурхан Магдал дуртай. Бид нэр бурхныг юу гэж магтнав? Бурхан яг тэр Магдалынхаа дагуу бидний амьдралд үйлдэх юм а гэдгийг Давид энэ үгээрээ бидэнд хэлж өгч байгаа. Амен. Тэгэхээр бид нар сая бурхныг магтан дуулсан. Магтан дууны утга учир энд байгаа. Магдалын багт үйлчлэхийн утга учир энд байгаа. Бид нар магтан дууг мэдхгүй ч гэсэн үгийг нь хэлээд, аяыг мэдхгүй ч гэсэн буруу аялаад чамаагүй дагаа дуулах ёстой. Учир юундаа байд юм бэ? Яг би тэр бол аялгуудаа залбирал бөгөөд бид тэрхүү магтаалаар бурхныг дуудснараа тэр бурхан миний хувьд яг тийм яг түүнчлэн магтаж байгаа шиг тийм бурхан болно гэсэн утгатай юм. Тийм учраас бурхан бол магтаалын бурхан болт юм аа. Амен. Тэгэхээр бидний аманд үргэлж бурханд өргөх магтаал байгаасаа тэгээд тэр магтаалын дагуу бурхан бидний амьдрал үйлдэг байгаасаа гэж хүсэж байна. За, миний магтаалын бурхан бүү намгүй байгаа ч гэсэн байгаа. Тэгээд намгүй байгаа ч гэдгийн бурхан юу ч хариулахгүй байгаа нэг. Давид зов зүдрээд ганцаардаад, гуниглаад, шамлаад байхад бурхан сонсоогүй юм шиг, хараагүй юм шиг, үзээгүй юм шиг байгаад байгаа юм шиг байна гэж сутгатаа. Заримдаа тийм тохиолдол байдаг. Заримдаа бид амьдралын бэрхшээл зовлон дунд бурхан руу хандах хичнээн хашгирсан ч бурхан намайг оог сонсохгүй байгаа юм шиг, оог анхаарахгүй байгаа юм шиг, огтнод хариулахгүй байгаа юм шиг санагддаг. Гэхдээ тийм биш. Өнөөдрийн дуулын одоо 109-ийн сүүлийн одоо 30 тийм ээ 31-р эшлэгийг харвал энэний хариулт байгаа. Бүгдээр эргүүлээд 30-31-р эшлэгийг харъя. 30-дэр ингэж хэлсэн байна. Би 30-31-ийг уншаад үгэй. Эзэнт би үлэмж талархлыг өргөнө. Олны дунд би түүнийг магтана. Учир нь тэдний сэтгэлийг буруу шаасагч нь аврахын тулд тэрээр гачигдагчдын баруун талд зогсдог. Амен. Тэр энэ бодлыг Давидын тунхаглал магтаал байгаа. Өөрөлдөх юм бол Давид юу гэж итгсэн бэ? Бурхан намгүй байхгүй. Одоо намгүй байгаад намайг сонсохгүй байгаа мэт боловч тэр бол миний магтаалын бурхан. Би түүнийг юу гэж магтана? Тэр түүнчлэн хийх л болно. Миний магтсанчлан миний амьдрал үйлдэх л болно. Би итгэж байна. Ийм итгэлээр Давид тунхагласан. Тэгээд юу гэж тунхагласан бэ? Би үлэмжийн талархлыг өгнө. Маш их талархлыг өргөн. Би олон хүний дунд их цагаан таныг магтана. Та намайг зовоогоод би зовж байгаа ч гэсэн би хүмүүсийн дунд таныг магтахад заримдаа иччихэж байгаа ч гэсэн би иччихгүйгээр таныг магтана. Яагад вэ та миний сэтгэлийг намайг буруутгах гэж хүмүүсээс аврахын тулд зов зүдэрсэн. Сул дорой болсон миний талд зогсдог. Миний талд таны эрх мэдэл байгаа. Би итгэж байна гэж Давид тунхагласан байгаа. Амен. Энэ бол Давид бурхны Магдалины бурхан гэж дуудсны утга учир. Өөрөлдөх юм бол тунхаглал, төрүүлээд үг хэлдэг, дараа нь биелэл эртэх шүү дээ. Амаараа юу тарим,
түүнийгээ хураадаг зарчмын дагуу Давид хонхог болсон. Бид нэр Давидын амьдралын түүхийг Хаад номноос, тийм ээ, Самуэль номноос мэднэ. Самуэль номыг аваад үзвэл Давид Саулаас зугатаад эцсэн тэрээр Израилийн хаан болсон байгаа. Тэгээд Саул болон түүний талд ордог хүмүүс бүрээс бурхан хэрхэн Давидын хариуг авч өгснэг. Бас Давид бүх тулаандаа хэрхэн ялалт байгуулна, Израилийн агуу хүчрэхэг хаан болж, Израилийн их тавийн он жилүүдийг байгуулсныг бид нар Библиэс мэднэ. Яг Давидын тунхаглалын дагуу, Давидын магтсанчлан бурхан түүний амьдрал хийсэн гэдгийг бид нар Библиэд их түүхийн номуудаас мэдэн шүү дээ. Амен. Тийм учраас бид ч гэсэн түүнчлэн итгэн. Өнөөдөр миний амьдрал бурхан намгүй байгаа юм шиг, огт намайг сонсохгүй байгаа юм шиг санагдж байгаа ч гэсэн бид яхаа болохгүй байх ёстой вэ? Магтахаа болохгүй байх ёстой. Талархаа болохгүй байх ёстой. Тунхаглахаа зогсоохгүй байх ёстой. Тэгвэл бурхны товлсон цаг болоход бурхан гарцаагүй магтсанчлан, талархсанчлан бидний амьдрал үлдэх болно. Амен. Амен. За, амен. Тийм одоо учиртай байна. Тийм учраас бурхан Давидыг миний магтаалын бурхан гэж нэрлсэн юм аа. Тэгээд Давид юу гэж хэлсэн бэ? Бурхан минь та чимээгүй байлгүй над хариулаач. Юу болсон бэ гэхээр гээд 2-3 дугаар эшлэл дээр Давид учиршлахныг тоочж байгаа. Юу гэж хэлсэн бэ гэвэл буруутуудаа мэхлэгчд миний эсрэг ам нээж, миний эсрэг тед худалч хэлээр ярьж байна. За энэ дээр байгаа миний эсрэг гэдэг үгийн еврей утга нь худал гэрчлэл гэсэн утгатай. Худал гэрчлэл. За тухайн үеийн Давидын цаг үеийн Израилийн нийгэм болвол хуулийн нийгэм байгаа. Мойсегийн хууль ноёрхдог нийгэм. Мойсегийн хууль ноёрхдог нийгэм гэдэг нь хоёр гэрчийн үгээр хүний амийг авч болох эрхтэй нийгэм гэсэн үг. Өөрөлдөх юм бол гэрчийн үг Израилийн нийгэмд маш одоо үн цэнтэй. Израильчууд бол Бурхны арт түмэн. Тэдний үг болвол тийм үн цэнтэй байсан бохгүй. Хоёр хүн гэрчлэл тэр хүнийг хангалттай буруутай гэж үзээд шүүхгүйгээр шууд чулууд нь алах эрх мэдэл оногдчихсэн. Хоёр хүний гэрчийн үгээр л хүний амийг авах боломжтой нийгэм байсан. Энэ нийгэмд Давидын эсрэг маш олон хүмүүс худал гэрчлэлийг ярьжсэн байна. Тийм учраас Давид зутчихсан. Тийм учраас Давидын амийг авах хангалттай шалтгаан Саулд байсан. Хоёр ба түүнээс дээш олон гэрчнэр Давидын эсрэг гэрчилжсэн байгаа. Тийм ээ? Тэгэхээр Давид бол буруугүй тэдэр яасан бэ гэвэл худал гэрчилсэн, худлаа одоо буруутгаж ингэж одоо гүжирдэжсэн байгаа. Тийм учраас ийм одоо хэцүү байдалд орж ирсэн юм аа. За энэ дээр харъвал 2 дугаар эшлэлдэр худалч хэлээр ярьж ийн гэсэн. Худалч хэл гэдэг энэ үг бол мирима гэдэг одоо еврей үг байгаа. Энэ үгийн утга нь худал дэнс. Худал дэнс гэсэн утгатай. За худал дэнс гэдгийн цаад утга санаа нь юу юм бэ гэхээр таны миний амжилтыг хүмүүс өөрсдийнхөө үнэлэмжээрээ дүгндэг. Зарим хүн нь миний амжилтыг эсвэл таны амжилтыг 70% гэж дүгнж олно. Зарим нь 50% гэж дүгнж олно. Зарим нь 30% гэж дүгнж олно. Зарим нь 20% гэж дүгнж олно. Зарим нь бүр 0% амжилтанд хүрээгүй гэж дүгнэж олно гэсэн үг. Өөрөлдөх юм бол хүмүүсийн дэнслэх нь худлаа. Хүмүүр өөрийн үзмжээр дэнсэлдэг. Харин жинхэнэ хуудаагүй үнэн зөв дэнс бухамд л ганцхан байдаг. Амен. Тэгэхээр таны миний амьдралыг хүмүүс шүүдэг, шүүмжилдэг, дэнсэлдэг, ярьдаг тэр болгонд үнэн биш байгаа. Харин ганцхан хэн мэдж байгаа вэ? Бурхан хуулийн үнэн дэнсийг л биднэрт өгч чадна. Тийм ээ? Гэтэл хүмүүс Давидын амьдралыг дэнсэлжсэн байгаа. Худалж хэлээр ярьсан гэдэг нь мирема буюу дэнсэлж Давидыг үнэлж дүгнэн оноо өгнө буруу шүүмжилжсэн. Давид бол тэгсэн, Давид ингэсэн, Давид тех ёстой байсан байхгүй юу? Ингэх ёстой байсан байхгүй гих мэтчлэн ам мэдэн дор бүрнээ дүгнэж байсан. Энийг Давид бурханд мэдүүлж байгаа. Энэ бол хийх ёсгүй зүйлийг тэд хийсэн гэсэн утга санаатай. Гурвыг харуул бас үзэн ядалтын үсээр намайг тойруулж өрөөдлөн бол ингээ улам бүх хүчтэй. Эхлээд яасан бэ? Гэрчилсэн байгаа. Худлаа гэрчилсэн. Дараа нь бүр худлаа дэнсэлж бүр шүүмжил бүр дүгнсэн. Тэрний дараа үзэн ядалтын үгсийг хэлсэн. Үзэн ядалтын үс гэдэг энэ үгийн еврей үг нь саане. Саане гэдэг үг байгаа. Саане гэдэг үгийн цаад утга нь юу вэ гэхээр үхмээр үг. Үхмээр үг. Өөрөөр хэлэх юм бол энэ үгийг сонсон хүн
сэтгэлээр унаад, гансраад, өөрийгөө голоод, өөрийгөө дорд үзээд, бүс тэр үгээ сонсоод, яана би нэрээ ийм гэж би яг ийм байхаа, би ерөөсөө үхэх нэ, би ингэж ягаар үхсэн дээр гэж бодхоо, тийм үгийг хэлж байгаа гэсэн үг. Тийм үгийг Давид эсрэг хүмүүс ярьжсэн. Бид нар Библиэс авах юм бол тийм ээ, Доёг гэдэг хүн Давидыг хараан зүгсэн. Шемия гэдэг хүн Давидыг ямар ч шалтгаангүй хараан зүгчээсэн тухай Давид одоо өгүүлсэн байдаг Самуэл номон дээр. Эцэстэн бухан тэднээс дандаа хариуг нь авч өгсөн байгаа. Яг түүнчлэн Давидыг одоо хараан зүгтэй хүмүүс болсон байсан. Ямар ч харах юм бол 3 дугаар шин сүүлт харуул миний эсрэг тэд шалтгаангүйгээр ботлсон. Ямар ч шалтгаан байхгүй зүгээр л тэд нар яасан бэ? Хүчтэй Саул ханы талд орч хүчгүй дорой байгаа Давидыг дээрлэхэж, Давидыг хараан зүхэж, Давидыг муугаар хилжсэн. Яг энэ бол хүний сул дорой мөн чанар, хүний муухай шинж чанарыг илрэх юм аа. Хүмүүс муу хүнийг дээрлэгдэг, муу хүнийг дорд үздэг, хүчтэй хүнийхэн талд ордог, долгиндог, тийм ээ? Тийм одоо байдал Давидын амьдрал дээр гарч иржсэн. Давид үүнийг бухам мэдүүлсэн байгаа маа. Тэгээ хамгийн гол одоо өнөөдрийн дуулын хамгийн гол оргил одоо хэсгүүд болвол 4 5 дугаар эшлэл байгаа. 4 5-ыг харъя. Хайрын минь хариуд цэд намайг буруутгахж байна. Харин би залбирнаа. Надад сайныг муугаар хайрыг минь үзийн ядалтаар тед хариуллаа. Хариуллаа. За тэгэхээр яасан бэ гэхээр Бурхан Давид арт түмний хайрлсан. Давид Голиотыг устгасан. Арт түмнийхээ төлөө гэсэн сэтгэлээр бүгдийг хийсэн. Давид хизээж Израильчуудад эсвэл Саул хаан хорон мууг санаагүй. Үргэлж тэдний талд, тэдний сайн зэхний төлөө гэж бодож исэн. Гэтэл түүний хариуд үзийн ядалтыг авсан, түүний хариуд буруу шалтыг, түүний хариуд үхэх аюул түүнд ирсэн. Харин үүний өөдөөс Давид юу хийсэн гинэ? Би зөвхөн залбирна. Амен. Бүгдээрээ дагаад хэлье. Би зөвхөн залбирна. Амен. Өнөөдөр ч гэсэн магадгүй бидний хүмүүс шалтгаангүй буруутгаж яж болно. Хин нэг нь намайг муугаар хэлж ярьж яж болно. Эсвэл буруутгаж эсвэл одоо тий буруу ойлгосон байж болно. Бидний энэний эсрэг хилээд байвал хизээж энэ дээр хариулт гарчрахгүй. Харин ч хэрүүл уруул гараад илүү одоо зүйл гар. Мэдээж бид нэг удаа хэлнэ, 2 удаа учрлан, 3 удаа тайлбарлна. Тэгэд ойлгохгүй болоод бид нар яах вэ? Бурханд хэлнэ. Бурхны өмнө залбирна. Бид дуугаа тэдний төлөө Бурхны өмнө залбирна. Тэдний бидэнд өгөх буруу шалтыг загалмай болгоно. Үүр нь явахаас өөр замгүй. Давид яг тийхүү тэр бүх буруу шалтыг загалмай болгоно. Үүр нь 14 5 жилийн амьдралыг туулан өнгөрүүлсэн байгаа маа. Энэ бол Бурхны хүний зам бөгөөд энэ бол чухам Есүс Христийн зам юм. Есүс Христийг ямар шалтгаангүйгээр бүгд буруу шааж, ямар шалтгаангүйгээр загалмай цогтлсан байгаа. Түүнээс олон хүн эдгэрлийг авсан. Тэр олон хүнийг чөлөөлсөн. Тэр бүр 50,000 хүнийг хооллсон, 40,000 хүнийг хооллсон. Тийм ээ олон гайхамшиг Израильд үйлдсэн. Хинд ч муу юм хийгээгүй. Харин бүгд түүний эсрэг эрх баригчдын талд орно. Түүнийг буруушааж, түүнийг цовдол, цовдол, цовдол гэж хашгирна, загалмай цовдлсон. Харин Есүс загалмай цовдлогдож байхдаа юу хийж байгаагаа мэдэхгүй байгаа тэднийг уучлаач аава хэмээн тэдний төлөө зүучлан залбирсныг бид нар мэдж байгаа. Энэ бол Христийн хүний хийдэг зүйл бөгөөд үүний л Давид энэ дуулал 109-эрээ биднэрт хэлчихэж байгаа маа. Харин би залбирна гэж хэлсэн. Амен. За ийхүү Давид залбирсан бөгөөд өнөөдрийн 6-аас 20 дугаар эшлэгийг харуул Давидын залбирлын агуулга юм. Эхний хэсэг байгаа. Эхний хэсэг нь тэдний төлөөх залбирал. Тэдний төлөө буюу Саул хаан тэргүүтээ өөрийг нь буруушааж байгаа. Өөрийг нь худлаа гүтгэж байгаа. Худлаагаар муу ярьж байгаа хүмүүсийн төлөө Давид залбирч байгаа. Юуг залбирсан болов? За бид нэр сая унсан. Гэтэ бүгдээрээ дахиад харцгаая. За энэ дээр юу гэсэн бэ гэвэл 6 харуул буруутыг түүний дээр томилж сүргэлдэгчийг баруун гар талд нь зогсоогтун. За шүүгдэх үед нь буруутаагээ түүнийг ургаж гаргаж залбирлыг нь хүртэл нүгэл болгооч. За хоног өдрүүд нь цөөхөн бог. Харгал зүг үргийг нь өөр нэгэн авга. За энэ бол хараа шиг залбирал хийж байгаа тийм ээ. За хүүхдийг нь өнчин, эхнэрийг нь бэлэрсэн болгооч. Хүүхдийг нь хисүүлүүлэн, тэнүүчлүүлж, гуйлахчлуулаач. Сүрсэн гэрүүдээс нь тэднийг холдуулаач. Өөртөн байгаа бүхнийг зээлдүүлэгчд зээлдүүлэгч хүнд олзлуулж,
хүч хөдөлмөрийг нь хөндлөнгөөх нь томуулаач. Түүнд өршөөл хүртээ хинийгч, өнчөө хүүхдийг нь өрөвдөх хинийгч үгүй болгооч, хойчийг нь таслаач, ирэх үед нэрийг нь нэрсийг нь арчуулаач. Эцэг өвгдийн хилэнцийг эзний өмнө сануулж, ихийнхэн нүгэл арчигдахыг бүү зөвшөөрөөч. Тэдний тухай тусламжийг дэлхийгээс арилгуулахаар эзний өмнө тэднийг байнга байлгаач. За энэ бол маш аимшигтай залбирлыг Давид хэлсэн. Үнэндээ Давидын сэтгэл ийм байсан. Ингэхийг хүсчээсэн өөрөө. Гэхдээ тэр өөрийн гараар хийгээгүй харин тэр яасан бэ? Бурхан залбирлаар энэ бүгдийг мэдүүлсэн. Тэр энэ нь нэг талаасаа хараал мэт боловч энэ нь нөгөө талаасаа 20 дугаар эшлэлээр хэлсэн байгаа. Намайг буруутгагч хийгээд миний сэтгэлийн эсрэг муучлан яригчдаг эзнээс өгөх шан болгоё. Шан харамж болго гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл энэ эзнээс тэдэнд өгөгдөг. Эзнээс ирж байгаа энэ бүх зүйл тэр хүмүүсийн хувьд муу биш харин сайн байх болно. Өөрөөр хэлбэл энэ бүгдийн хариуд тэднийг эргэж, гимшиж, эзэн рүү ирэх боломжтой юм а гэдгийг Давид энэ залбирлаараа хэлсэн. Тэгэхгүй бол эднэр ирэхгүй нэ. Тэгэхгүй бол эднэр гимшихгүй нэ. Таны арт хүн болсон энэ хүмүүс дэндүү хормоо байна. Тэд энэ зовлон бэрхшээлийг туулж ээж л ухаан суух юм байна. Гэж ингэж Давид хэлж байгаа тийм ээ. За тийг 15-аас хойш 16-аас хойш харуул тэдрийн одоо бүрэг дурдж өгсөн байгаа. Тэд нар яагаад ийм одоо тий шийтгэл авах хэвээр яагаад бурхан тэдийг ийм хөө цохих хэвээр бэ? Яагаад үл тэд нар яасан бэ? Хайр энергийг үлдгээ марцсан юм аа. Хайр энергийг үлдэх өсө бурхны арт өмнө дажиж энийг хийхээ марцсан байна. Бас тэд нар зүдэрсэн, ачагдсан нэгний зүрхэндээ шаналсан хүний тэд өрөвдөж инрээгүй харин ч бүр дайрн дээр нь давс нэмээд өвтлэн хавчиж усан бүр зовоож байгаа юм аа. Тэд нар харгас нэгэн шиг болсон байна. Тэд нар хараах дуртай байсан. Тэд нар өрөөл баярлдаггүй. Тэд нар бүр хараалыг хувцс шиг өмсөөд яг ус шиг бас ясныг нь дотор байдаг ясныхын чөмөг тос адил хараал тэдний биед шингэчихсэн байгаа юм аа. Ийм байгаа учраас эднэр сүрхээсэр замгүй байгаа. А тэднийг сүрүүлэхгүй байя гэвэл бурхан тэднэрт цохилтыг, тэднэрт шокуудыг, тэднэрт бурхан шийтгэлүүдийг оноож ир тэднийг эргүүлэн, гимшүүлэн, аврах ёстой ма гэдгийг Давидын залбирлаараа хэлж өгч байгаа гэсэн үг. Амен. Энэ бол Давидын залбирлын одоо Давид хариугаа авч байгаа, өшөөгөө авч байгаа хэлбэр юм. Бурхан шингэр энэ дэр хэлсэн байгаа. Өшөө авалтыг надад өглөө. Өшөө авалт бол минийх юм аа. Харин та нар дайснаа хүртэл хайрл. Тэрвээ дайсан чинь өлссөн бол идэх юм уу? Цангасан бол уух юм уу? Ингэснээрээ та нар түүний толгоо дээр галтаа нүүрс овоолж байгаа хэрэг юм аа. Тэдний үйлдэгүү инэрлийг та нар хийв. Тэдний үйлдэгүү ёроолыг та нар бидэнд өг. Тэгснээрээ харин ч надад тэдрээс хариу авах шалтак боломжуудыг та нар гаргаж өгч байгаа маа гэж Есүс хэлсэн байгаа. Амийн. Тэр энэ болоод бидрийг зовоож байгаа бидрийг хүн төсөө байдалд оруулж байгаа хүмүүс хамдах ёстой бидний хамтлаг юм аа. Бид нар энийг ямар ч үед мартахгүйгээр амьдралдаа хэрэгжүүлж өөрийн болгох нь хамгийн чухал байна. 21-р эшлээс 31-р эшлэл бол Давид өөрийнхөө тухай залбирсан байгаа. Зөвхөн бусдын төлөө биш болсон өөрийнхөө төлөө тэр залбирсан. Гэхдээ тэр юуг залбирсан бэ гэвэл өөрийнхөө нөхцөл байдлыг бурханд хэлсэн. 21-р эшлэл бол бурханд хандсан байгаа. Давид ер нь их залтаа залбирдаг гэж хэлж байна. Өөрөлдөх юм бол бурхан юунд дуртайг Давид маш сайн мэдчихсэн. Тэгээд үргэлж энэ тактикийг Давид одоо залбиралтаа хэрэгэлдэг байсан байгаа. Эндээс харуул бурхан та нэрийнхээ төлөө надд үлдээч. Бурхан нэрээрээ биднийг хамгаалдаг, тийм ээ? Яхон номны 17-р бүлэг бол тэргүүн тахилчийн залбирал байгаа. Энэ залбирлыг бид нар уншаад үзвэл Есүс нэрээ бидэнд өгсөн. Нэрээрээ биднийг хамгаалсан. Бид бол Есүсийн нэрээр залбирдаг христчид. Бидэнд тэр нэр байдаг. Тэр нэр бол бидний бамбай. Тэр нэр бол бидний найдвар, тэр нэр бол бидний хамгаалал. Давид яг тэрийг барьсан. Та нэрийнхээ төлөө, Бурхан нэрийнхээ төлөө надад үйлдэрээ. Таны хайр инэрл чинь сайн гэж би итгэж байна. Тийм та сайн болохоор намайг авраарай. Бурхан чихэнд нь сонсгосончлон үйлднэ гэж тоолол номдэр хэлсэн шүү дээ. Давид Бурханыг сайн гэж хэлж байгаа болохоор Бурхан түүний амьдрал сайныг үйлдэхээсээ аргагүй болж байгаа гэсэн үг баггүй юу? Амен. Энийг итгэлийн залбирал гэж байгаа. Бид нар итгэлийн залбиралыг ингэж хийх сурах хэрэгтэй. За тэгээ 21, 22, 23, 24 бол Давидын өөрийнх нь нөхцөл байдлыг хэлж өгч байгаа. Би ямар байгаа юм бэ гэхээр би зүдэрчээ,
би гачигдчихээн, зүрх маань шахацсан байна. Би яг сүүдэр шиг одоо ингээд урт ингээд сунаад ингээд алга болох гэж байна. Өөхөх гэж байна. Зарцаа мэд хийс чинь, мацгасууд өвдөг мэн сулар чинь би турж эц чинь. За би шившиг болоо. Хүмүүс намаагаран яац юм бэ гэмээр ийм байдалтай болчихлоо би. Ингээд хэлж байгаа. Өөрөлдөх юм бол Давид өөрийгөө хуулийн дорд оруулж байгаа. Энэ бүх үгийн цаана нэг үгээр хэлвэл энэ бол өөрийгөө дорд оруулах, даруусах, өөрийгөө хинч шигийг хүлэн зөвшөөрөх сэтгэл явж байгаа. Мэдээж Давид Бурхны өмнө хэлж олно. Гэтэ Бурхан минь надад бас 300 сэрэг байна. Би бас тийм ээ. Одоо өөрийнхөө Юуда аймагт дандаа би дайны олзаа өгч байгаа. Би олон газар сайныг үлдсэн. Би тэн тэнд очиж сайныг үлдээ. Би хүмүүсийн одоо булаалгасан хөрөнгийг нь авч өгөөд би тэнийр алдар мандуулсан. Би дандаа муу юм хийдэг, би дандаа сайн юм хийдэг гэж Давид хэлж болно. Хэлэх хангалттай шалтгаан байгаа. Хангалттай сайныг Давид хийдэг байсан. Гэтэ Давид өөрийн хийсэн сайныг дуртаагүй. Харин өөрийн сэтгэл зүрх Бурхны өмнө ямар байгаа вэ гэдгийг Бурханд илэрхийлж байгаа. Бурхан минь үнэндээ би үнэнхээр сулдаж, дордож, ядарч танаас өөр надад хинч байхгүй болчиход байна. За үүнийг л одоо сүнсэндээ ядуу нэг гэж байгаа. Сүнсэндээ даруу нэг, сүнсэндээ ядуу нэг нь ёрөөлтэй гэж Есүс уулан дээр сургаал дээр айлтсанчлан Давид сүнсэндээ ядуу нэг юм болсон. Өөрт нь юу ч байхгүй. Өөрөө бүрэн хоосон, өөрөө бүрэн сул дорой. Бурхангүй бол хинч биш гэдгээ бүрэн дүрэн хүлээн зөвшөөрсөн байна. Амен. Бид нэр үнийг сурах хэрэгтэй. Бид нар хизээш ингэж залбирдаггүй. Би бол дажгүй, би бол боломжийн, би бол ерэн дажгүй юм хийсэн, би бол гайгүй гэсэн бодол бидэрт үргэлж байгаад идэв. Ийм бодлоосаа болоод бид нар өөрийгөө бүрэн доош нь оруулж, Бурхны өмнө бүрэн даруусч чаддаггүй. Яг үнэндээ бид бол өгөхөөс аргагүй нүгэлтэн байсан. Бидэрт авъя гэсэн чинь ямар ч сайн байхгүй гэдгийг хизээч мартачихгүй. Зөвхөн Есүс Христийн загалмай нэгүслэр бид аврагдсан юма гэдгийг бид хизээч мартаж болохгүй маа. Амен. За тэгээд Бурхан 20 Давид 26-аас хойш тиймээ Бурханаас гуйсан байгаа. Юу хийлгмээр байгаа? Бурханаас юу хэрэгтэй байгаа вэ? Надад туслаач. Хайр инэрлийнхээ ёсоор намайг авраач. Тусламж авралыг гуйсан. Тэгээд та надтай цуг гэдэг гэдгийг тэдгээр хүмүүст мэдүүлээч. Тэд нар хараад харин та намайг ёрөөгөөч. Тэднийг ичгүүрт оруулна. Харин та намайг баярлуулаач тийм ээ. Тэгээд та тэдний өөрсдийнхөө бузармуу дотор уцаагаад унгаагаач. Харин би гуч дээр танд үлэмж талархлыг өргөн. Та миний тал байгаад би итгэж байна. Та миний тал зогсдог гэдгийг би итгэлээрээ тунхаглаж байна. Ингээд ер нь бол Давидын залбирлыг ингээд тийм муугаар яривал Бурхны гарц хүү болгож байгаа байхгүй юу? Бурхан Давидыг ерөөхөөсөр аргагүй байдалд орчирж байгаа. Ийм залбирлыг Давид Бурхан хандаж хийсэн байна гэсэн үг. Энэ залбирлын дараа Бурхан тийм ээ үнэхээр түүний тунхаглалын дагуу итгэлийнхэн дагуу үйлдэх ёстой болж таарч байгаа. Амен. Тэр энэ бол Бурхныг таньсан хүний залбирал, Бурханд итгэдэг хүний залбирал, Бурхныг мэдсэн хүний залбирал юм а гэдгийг бид нар дуулал 109-с харж байгаа бөгөөд ийм хүний Бурхан өнгөөлөхгүй байж чадахгүй ма гэдгийг сурж авахыг хүсэж байна. Амен. Манай хамтын төв цуглааны итгэгчд маань тийм ээ яг ийм залбирал хийдэг гайхалтай итгэлийн хүмүүс, итгэлийн баатрууд болно гэж итгэж байна. Тийм ч бас Бурхан өнөөдөр дуулал 109-р бүлгийг бид өхөнд хэлж өгч, сонсгож өгч байгаа гэж итгэж байна. За бид юу хэрэгжүүлэх вэ? За эндээс дөрвөн хэрэгжүүлэлтийг би гаргасан байгаа. За гээд хэрэгжүүлэлтээ товчхон дурдаад бүгдээрээ товчхон залбирал хийгээд эн цагийг дуусгах болно. За нэгдүгээр нь бидний хувьд үг яриа маш чухал юм а гэдгийг үргэлж санах хэрэгтэй. Амен. За бид нар санаандгүй байдлаар Бурхны боол зас тослогдсон нэгний эсрэг тийм ээ эсвэл түүнийг муугаар дорд үтсэн үг яриа ярихгүй байцгаая. Өнөөдөр тийм ээ энэ ертөнцид Бурхны нэрийн төлөө зогсож байгаа олон боол зарсууд олон одоо тийм пастор ахлагч нар байдаг. Бид нар тэр хүмүүсийг аль болох ёрөөж тэдний талаар сайн сайхныг ярьж тийм ээ ингэж амьдрдаг хүмүүс болцгоё. Яагаад гэвэл энэ бол хизээч Бурханд таалагдахгүй юм. Бас бид өөрөөсөө сул дорой нэгнийг үргэлж ёроодох хүмүүс байна. Тэднийг хараадаг, тэднийг муучилдаг, тэднийг тийм ээ муу байдал дээр нь улам бүр доош нь хийдэг хүмүүс болохгүй байцгаая. Тэдэнд бид нар ухаалаг үгээр зөвлөгөө өгч сайн сайхныг тэдэнд хүсэж бас тэдний төлөө залбирдаг ийм хүмүүс болцгоё. Бид нар худал гэрчилж, худал дэнсэлж бас үзи апстын үгийг ярихгүй байцгаая. Бид бол Бурхны ард түмэн юм аа.
Бид бол ариун хүмүүс юм. Бидний ам, бидний үг маш их эрх мэдлтэй. Бидэрт маш их эрх мэдлтэй үгийг Бурхан өгсөн. Бидэнд Бурханы үг, бидний Христийн оюун ухаан ухамсар байдаг. Тийм учраас бидний үг маш нөлөөтэй, маш хүчтэй хухаглал болдог. Тийм учраас бид үгээ хэрэгтэй бол бусдыг босгон байгуулах үгийг хилцгээ. Библийн дагуу, тийм ээ? Үг оширвал нүгэл оширдаг гэдэг үг бид нар үргэлж санаж амьдарцгаая. Амен. Энэ бол бид нар мэдээж хэлээгээд бүх юм дээр дууга өнгөрнө гэсэн үг биш ерөөсөө. Хэрэгтэй үед нь хэрэгтэй үгийг хэлнэ. Цагаа уусан зөв үг бол тийм ээ? Одоо алтан цэцмэн дээр одоо шигтгсэн мөнгө нь хээ уулз адил юм аа гэж одоо хэлсэн байгаа шүү дээ. Түүнчлэн бид цагаа уусан үгийг цагаа болж хэлж чаддаг. Тэгээд бус үед нь бид амаа хамхиж чаддаг. Харин Бурханд дарийчиг залбирлаараа бүгднийг мэдүүлдэг. Харин би залбирна гэж хэлээд залбирдаг итгэлийн хүмүүс болцгаая. Амен. Хамтдаа тааж болцгаая. За хоёр дахь нь бидний эсрэг бүх хүмүүс хорон муу одоо хутлгуурмгийн ярих үед бид нар залбирцгаая. Бид нар үргэлж хүмүүс бидний талаар сайныг ярихгүй байж болно. Зарим хүн бидрийг буруу дэмсэлж, бидний амьдралыг буруугаар одоо дүгнэж шүүж, эсвэл магадгүй тийм байсан ч тэр хүмүүс уг нь бол хамаагүй. Бид нар яаж амьдрах нь тэр хүмүүс нэг их хамаатай биш, тийм ээ? Гэхдээ хүмүүс ярьдаг, шүүдэг, дүгндэг, бид нар тэрийг ихээ сонсдог. Тэгээ бид нар тэрэнд шархалдаг. А бидний дээр шархлах хэрэггүй. Харин бид яах ёстой вэ? Эзэн мэдүүлээ. Хэрхэн мэдүүлэх вэ гэдгийг өнөөдөр дуулал 109 дээр Давид тов тодорхой харуулсан байна. Бид нар зүрх сэтгэлээ эзэнд дэлгэе, эзэнд нээе. Тэгээ тэр хүмүүсийн төлөө зүүрчлээ. Бурхан бидэрт авралыг өгөхийн төлөө. Тэгээ гин бурга олж харахын төлөө эзний өмнө залбирая. Хин нэгэнд очиж хов жив болгож ярих биш. 2-3 дахь хүнд ярих биш. Харин зөвхөн эзэнд эзний өмнө мэдүүлээ. Бид нар уйлвал эзний өмнө уйлээ. Бид нар уурсвал эзний өмнө уурлаа. Тэгээд эзний өмнө тайвшрий, эзний өмнө уучлаа, эзний өмнө цагаадь. Амен. Энэ бол бидний хийх ёстой хамгийн гол зүйл. Энэ бол номер 1-р зүйл юм а гэдгийг хизээч мартахгүй байцгаая. За 3-р нь бид бас Бурхны өмнө өөрийгөө өргөмжлөхгүй даруусцгаая. Өнөөдөр Давидын залбирлын дагуу Давид өөрийгөө зүдэрсэн, гачигдсан, шархатсан, царцаа шиг алга болж байгаа, тийм ээ? Тэгээд мацгаас удаа сулэрсэн, ядарсан тэгээд бусдад шившиг болсон нэгэн гэж өөрийгөө хэлсэн. Өөрийгөө Давид дорд оруулсан. Туйлын дорд оруулсан. Бид ч гэсэн Бурхны өмнө өөрийгөө тийхүү дорд оруулъя. Үхэхээс аргагүй, нүгэл хийхээс юу ч хийдэггүй. Өргөмжлөлт нүгэл үлдэх гэдэг дорой нэгэн гэдгээ үнэнээр хүлээн зөвшөөрлөө. Бид нар үнэхээр тийм хүмүүс. Бид нар үнэхээр тийм хүмүүс. Бидний хинэнч мундаг биш. Бид нар өргөж өрийгөө мундаг гэж бодох гэдэг. Мэдээж бид нар тэгж бодлого яах вэ? Тохируулж бодно. Гэхдээ Бурхны өмнө би мундаг хүн гэдэг хэрэггүй. Бурхны өмнө бид өөрсдийн сул дорой өргөж хүлээн зөвшөөрч тэгээ хайр инэрлийг нь хай. Инэрлэл хай тусламжийг нь өргөжгүй. Бурхны тусламжгүй бид амьсгалж чадахгүй, алхаж чадахгүй гэдгээ өргөлж өгчий. Ариун сүнстэй тусламжгүй бид юу ч хийж чадахгүй гэдгээ түүний өмнө бид үнэн санаанаасаа, чин сэтгэлээсээ өчтгөөё. Амен. За хамгийн сүүлийн 4-р хэрэгжүүлэлт бол бид нар ямар ч үед талархал магтаалыг өргөхө мартахгүй байцгаая. Амен. Бидний Бурхан бол магтаалын Бурхан. Магтагдах зохистой нэгэн. Магтаалд нийцсэн Бурхан бөгөөд магтаалд дуртай эзэн юм аа. Бид түүний дуртай магтаалыг түнд үргэлж харамгүй ам дүрн хилдэг байцгаа. Бас бид нар амьдралын ямар ч үед түнд талархдаг байцгаа. Талархлаас илүү том талархал ургана гэсэн итгэлээ яг өнөөдрийн Давид шиг бид талархлыг тарцгаая. Талархлыг газар булж байгаа сэтгэлээр эзэнд тийм ээ талархлуудыг өргөцгөөе. Амьдралын бүх нөхцөл байдлуудаас сайныг нь хайж олоод тэр сайны төлөө талархъя. Бас мөөгийнх нь төлөөч гэсэн Бурхны зориг төлөвөө байгаад итгэх нь түүнд талархацгаая. Амен. Бид нэгж амьдрах юм бол бидний амьдрал Бурхны хүчрхэг асуудал гэж хожим. Бид ч гэсэн яг л Давид адил ялал дүүрнэ. Хүч чадал дүүрнэ. Тийм амьдралыг эзнээс авах болно. Бид тийм амьдралаар амьдрах ба амьдрч байгаа усан бүр амьдрах болно гэдгийг итгэлээрээ тунхаглаж байна. Амен. За бүгд хамтаа залбирлын цагийг гаргацгаая.